Сайн бацхан хүмүүстээ өдрийн мэнд хүргэе. Бүгдээрээ коронавирусаас хамгаалахын тулд масок зөөх, гараа угаах, зайгаа баримтлах, мөн шаардлагагүй бол гэртэ байж өдөр бүр нойтон зэвлэгээ хийж хөвшөөрэй. Ингээд өнөөдрийнхөө хичээлд орцгоё. За, өнөөдрийн хичээлээрээ бид бүхэн шалгарал гэсэн хичээлийг үзэх болно. За, хичээлийн маань зорилгоо танилцуулъя. Байгаль болон аж ахуйн нөхцөлд ашигтай шинж тэмдэг дамжин удамшихын давуу болон сул талыг мэдэж, байгалийн болон зориудын шалгарлыг ялгаж сурах зорилготой. Энэхүү зорилгоо хүрээнд бид дараах бүхэн зорилтыг тодорхойлж байна. Нэгдүгээр нь байгалийн шалгарлал болон зориудын шалгарлал түүний хэлбэрүүдийг ялгадаг болно. Хоёрдугаар нь амьтны үйлдвэр, ургамлын соор, бичил биетний шин омог гаргах, гэрийн тэжээмэл амьтдын ашигтай шинж чанарыг дэвшүүлэхэд зориудын шалгарлын үүрэг ач холбогдлыг тайлбарлана. Гуравдугаар нь зориудын шалгарлал нь хүн амыг хүнсний нөөцөөр хангахад ямар үүрэгтэйг үнэлнэ. Дөрөвдүгээр нь зориудын шалгарлал хамгийн сайн тасан зохицох чадвартай амьд биес үлдэж, генээ дараагийн үрдэмд дамжуулан хөгждөг болохыг бидэнэ. Шалгарал гэдэг бол дотоод хоёр хэлбэртэй. Нэгдүгээр нь байгалийн шалгарал. Энэ дотоод дөрвөн хэлбэртэй. Хөдөлгөх шалгарал, тогтворжуулах шалгарал, салгах шалгарал, бэлгийн шалгарал гэсэн дөрвөн хэлбэртэй. За, хоёрдугаар нь зориудын шалгарал. Энэ дотоод санал зоргүй шалгарал, аргачлалын шалгарал гэсэн хоёр хэлбэртэй. За, хөвгдүүдэд дараах үгсийг зөв дараалалд оруулж байгалийн шалгарлын тодорхойлтыг гаргана. Дээрээ шалгалтуулахаа. Байгалийн шалгарал гэдэг нь тухайн орчинд илүү зохицох, удамших хувьсалтай бодлогоуд мэд буюу амьд үлдэж, удам нүксаага төрүүлэх үйл явцыг хийнэ. Байгалийн шалгарал нь тасн зохицох чадвараараас бол бодлогоо биесийг шахан зайлуулахын зэрэгцээ бас үл мэдэгдэм шахам өөрчлөлтүүдийг хөрөнгөлуулн нэгтгэснээр нарийн нийлмэл төгс боловсронгуй цохилтлохоор амьд биетэд үсгэн бүрдүүлдэг ач холбогдолтой. Иймээс байгалийн шалгарал бол түүхэн өвс хөгжлийн гол хөдөлгөгч хүч хэмээн Чарльз Дарвин илрүүлжээ. За, байгалийн шалгарлын нэг хэлбэр болох хөдөлгөх шалгарал. За, хөдөлгөх шалгарал гэдэг бол амьд бие махбод тэдгээрийн бүлгийн шинж чанар, шинж тэмдгийг дундаж хэм хэмжээнээс хөдөлгөх чиглэлээр үйлчлдэг шалгарлыг хөдөлгөх шалгарал гэдэг байна. За, хөдөлгөх шалгарлыг жишээгээр тайлбарлая. Жишээлбэл эхний зургаар. За, Америкийн нэгэн мужид үйлдвэрлэл ихээр хөгжснөөс хотын доторх модон дээр буух үнс, тоос, шороо, хөө тортох ихсэн үнээс болоод мод маань ийм одоо хар сар өнгөтэй болсон холц нь одоо хөө тортгоор бүрхэгдээд энэ модон дээр амьдардаг эрвээхэнүүд мөн одоо хоёр янз өнгөтэй болсон байна. Энэ эрвээхээр холддог шууд нь модныхаа холцтой ажилхан болсон эрвээхэд идэж тэжээлээ болгох нь багассан. Эсвэргээрээ тухайн модон дээр харагдаж байгаа тод өнгийн эрвээхээр хооллох шинж тэмдэг ихсэн байна. За, энэ бол тухайн хөдөлгөх шалгарлын үр гэж үзсэн. За, цох хорхоогоор хоолдог шууд байна. Эдгээр шууд маань тод өнгийн цох хорхойг холд идэж тэжээлээ болгох нь ихсэн байна. За, дараа нь өвсөн дотор амьдарч буй зарцаа байна. Зарцаа нь тухайн өвс навчныхаа хэлбэр дүрсийг дуурайснаар зарцаагаар хооллог шуудаас өөрийгөө хамгаалж чадчихв. За, дараагийн зураг тус модон дээр байгаа эрвээхэй байна. Тус модон дээр байгаа эрвээхэнд мөн цагаан эрвээхэн тухайн одоо шуудын идж тэжээл болох нь багассан бараа өнгийн эрвээхэн эрвээхээр хоолдог шуудын идж тэжээл болох нь ихсжээ. Ингэж тухайн амтан өөрийнхөө өнгийг өөрчлөн орчиндоо дасан зохицож чаддаг байгаа нь хөдөлгөх шалгарлын үр дүн хэмээн Чарльз Дарвин үзсэн байна. За, дараагийн хэлбэр тогтворжуулах шалгарал. Популяцид үүсч буралцсан шинж чанар, шинж тэмдгийг тэр хэмжээнд нь тогтвортой барих юм уу эсвэл дэвшлүүлэх үйлчилгээ үзүүлдэг шалгарлыг тогтворжуулах шалгарал гэдэг. Жишээлбэл цэцэг дургамалт шавжаар тоос хүртэхэд зохилдсан дундаж буюу хэвийн
хэлбэр хэмжээ бүхий шадар эрхтэн үсэн хөгжсөн тогтворжуулах шалгарлын үр дүн. За хэрвээ бүр боловсрол хорны амсрал нь хит өндөр бол эрвээхийн хошуунд тохирохгүй бол үр боловсрохгүй гэсэн үг. За одоо багш нь тогтворжуулах шалгарлыг жишээгээр тайлбарлая. Голын зурган дээр авч үзье. За эрвээхийн маань цэцгэн тоос үртэх гэж буй хэсэг. Эрвээхийний хошуу хэтэрхий богинох юм бол цэцгийн шадар эрхтэнд хүрч тоос хүртэлт явагдахгүй гэсэн. Цэцгийн шадар эрхтэнд хэтэрхий дээр байрлах юм бол тоосон цэр маань салхинд хийсээр тоос хүртэлт явагдахгүй гэсэн. Цэцгийн шадар эрхтэнд хэрвээ доор байрлалтаа байх юм бол эрвээхийн хошуу цэцгийн шадар эрхтэнд хүрэхгүй учраас тоос хүртэлт явагдахгүй гэсэн. Тэгэхээр энэ маань ийм дундаж хим хэмжээнд байрлал бас зохитол зохилдож байгаа нь тогтворжуулах шалгарлын үр дүн гэж үздэг байх нэ. За салаг шалгарл. Салаг шалгарл гэдэг нь тухайн зүйлийн амьдрах орчны нөхцөл янз бүрийн чиглэлээр өөрчлөгдснөөс нэгдмэл байсан шинж тэмдэг салахыг салаг шалгарл гэж хэлж байгаа. За шинж тэмдэг салах үзэгдлийг дивергенц гэж нэрлэдэг. Жишээлбэл нэгэн төрлийн одоо байцааны овгоос маш олон төрлийн одоо байцаа үүссэн үүнд тухайн орчин нөхцөл цаг уур гэх мэт олон зүйл нөлөөснөөс болоод маш олон төрлийн байцаа үүссэн гэж үздэг байна. За нэг төрлийн чоны овгоос маш олон төрлийн салбар зүйлүүд үүссэн үүнд мөн амьдрах орчин нөхцөл цагаагаар уур амьсгал хэдиш тэгжэл гэх мэт олон зүйл нөлөөлж байгаа. Энэ бол салбар шалгарлын үр дүн гэж үзэж байна. Бэлгийн шалгарал. Ихэнх эр эмэмдтэйг гаднаас нь хараад үржлийн эрхтний бүтц биеийн гадаад төрөх байдал том жижиг зан төрхийн хувьд ялгах боломжтой байдаг. За энэ нь бэлгийн шалгарлын үр дүн гэж үздэг байна. Жишээлбэл азарган дахиад дахианаас ялгахдаа бид нар гаднаас нь хараад ялгах боломжтой. Азарган дахианы залаа нэн том чанга дуугаар донгоддаг урт хумстай байдгаараа энэ дахианаас ялгардаг. Бид нар бүгдээрээ ихэнх хамтлыг гаднаас нь хараад ялгаж ир имээр нь ялгаж чадчих байгаа бэлгийн шалгарлын үр дүн гэж үздэг. За одоо зориудын шалгарал буюу цохимол шалгарал. Хүний ашиг сонирхолд нийцсэн тодорхой чанар шинж тэмдэг бүхий бодлогоодыг системтэйгээр сонгон шалгаруулж үржүүлэх замаар амьтдын шин үлгэр, ургамлын шин сорт, бичил биетийн шин номыг гаргаж авахыг зориудын шалгарал гэж хэлнэ. Зориуд бий болсон үлгэр сорт нь ямагт хүний ашиг сонирхолд нийцсэн тэдний материаллаг болон гол сайхны хэрэгцээ хангасан. За бид бүхэн зориудын шалгарлын жишээнүүдийг харж байна. Эдгээр бүтээгдэхүүнүүд нь бүгдээрээ тухайн эзэн хүнийхээ хэрэгцээ, шаардлага, ашиг орлого гэх мэт зүйлийг хангахад зориулагдсан байна. За зориудын шалгарал нь санамсаргүй ба аргачлан гэсэн хоёр хэлбэртэй. Аргачлан шалгарал гэдэг нь жишээ ердийн нэг үнэнээс жилд дунджаар 700-аас 800 литр сүүс авдаг бол орчин үеийн сүүний үлдрийн нэг үнэнээс 10,000 хүртэл литр сүүс авдаг. За ноосны чиглэлийн бүс үлдрийн хонд харьцуулахад меринас гэдэг ноосны үлдрийн хоньны арьс нэгж талбайд ноогдох усны ширхэг нь жирийн хоньноос 10 дахин их байдаг байна. За одоо бүгдээрээ жишээгээр тайлбарлая. Дараах зургийг харуул. Меринас үлдрийн хонь байна. Энэ хонь нь ноосны чиглэлийн хонь гэсэн үг. За энэ хонь меринас үлдрийн хонь нь жирийн хоньны ноостой харьцуулахад нэгж талбайд ноогдох усны ширхэг нь 10 дахин их байдаг. За дараагийн зураг маань махны чиглэлийн үлдрийн үнэ байна. Энэ маань мөн эзэн хүний одоо ашиг сонирхолд нийцэж гарсан учраас зориудын шалгарлын жишээ болно. А санамсаргүй шалгарал гэдэг нь болохоор хүмүүс ямар нэг тодорхой зорилт эрхлэхгүйгээр урсгал маягаар зориудын шалгарал явуулж үйлдвэр сорт гаргах явдал амьдрал одоо түгээмэл болсон. Жишээлбэл 3 үнэтэй аль хүнсэндээ аль сүү багтааг. За
дахиад үржүүлдэг бол түүн дотроосоо цөөн үндэслэгийг нь өөрийнхөө одоо хэрэгцээнд хэрэгждэг. Энэ үед хүн шинэ үйлдэл гаргах зорилт тавиагүй бөгөөд зөвхөн ашиг шим сайтай үнээр дахиад авч хоцорсны санамсаргүй шалгарлыг дарга нэрлэжээ. За, санамсаргүй шалгарлыг зургаар тайлбарлая. Энэ зурганд малчин айл жишээлбэл 3 үнэтэй байлаа гэж бодоход өөрийнхөө хэрэгцээний шаардлагандаа аль сүүний гарц багтааг нь аль төлмөө барьдгийг нь төрүүлэн хэрэгэлдэг. Ийм замаар санамсаргүйгээр хамгийн одоо сайн үнэ үлдэхийг зориудын шалгарал гэж үзнэ. За, хүүхдүүдээ хичээлээ баттгаад дараах зургуудыг ажиглаад ямар шалгарлын үр дүнд үүссэн болохыг тайлбарлан ярилцаарай. За, хүүхдүүдээ одоо бүгдэрийн өөрснийхөө хийснийг багшихаа тайлбарлахдаа харьцуулан жишээрээ та 1-р зураг ирвэс тахиг барьж эдэж байна. Энэ маань тахи маань ирвэсний эдэж хийжэл болсон гэсэн үг. За, энэ тахи нь бусад тахигаа бодвол одоо өрсөлдөх чадвар цул байсан учраас ирвэсийн эдэж хийжэл болж байна. Энэ бол байгалийн шалгарлын хүчин зүйл. За, 2-р зураг чатрагны зураг байна. Энэ чатрага нь эзэн хүнийхээ хэрэгцээ шаардлагыг хангахад тариалагдсан учраас энэ бол зориудын шалгарл. За, дараагийн зураг цасан дунд бэлтж байгаа хонь байна. За, эдгээр хоньнууд нь эдгээр одоо зууд турхан байгалийн одоо хүйтэн цас зуудыг даван туулж шалгарч байгаа учраас энэ бол байгалийн шалгарл. За, дараагийн зураг нь сэлэнгийн одоо цагаан толгойд хөр байна. Энэ хөр нь бол мах сүний чиглэлийн хөр байгаа. Тэгэхээр энэ маань тухайн эзэн хүний одоо хэрэгцээ шаардлаганд нийцэж гарсан үйлдэл учраас энэ маань зориудын шалгарл гэсэн. За, дараагийн зураг 10-р удаа энэ маань мөн эзэн хүний одоо шаардлагаар тарилгдсан учраас зориудын шалгарл гэсэн. За, дараагийн зураг яргуйн зураг байна. За, яргуй бол энэ хүйтэн цагаагаар мөн энэ цас зуудыг таван туулж ургаж чадчих байгаа учраас энэ бол байгалийн шалгарл. За, дараагийн зураг маань тарганы зураг байна. За, сүү цагаа хэдийгээр бичил биетийг ашиглан ээдүүлээд тараг, аруул, арг гаргаж авч байгаа нь зориудын шалгарл юм. За, дараагийн зураг нь хүний үслийн зураг байна. Хүн одоо хүний үслийн үе шатуудыг харуулсан зураг байна. Энэ маань байгалийн шалгарлын үр дүн гэж үзэж байгаа. За, хүүхдүүдээ та бүхний одоо тайлбарлсан зураг маань багшийнхаа тайлбарласантаа таарсан гэдэгт итгэлтэй байна. За, одоо бүгдээрээ хичээлээ дүгнэж ярилцъя. За, одоо бүгдээрээ хичээлээ дүгнэе. Шалгарал гэдэг бол хоёр хэлбэртэй. Байгалийн шалгарал, зориудын шалгарал. За, зориудын шалгарлын шалгаруулагч хүчин зүйл нь хүн байдаг бол байгалийн шалгарлын үед гадаад орчны хүчин зүйл буюу цас, бороо, салхи шуурга, үер, ус, ган, зууд, гал, гамшиг байдаг ахна. За, мөн чанарын үед зориудын шалгарал дээр хүний эрэлт хэрэгцээ ашиг сонирхолд нийцсэн бодлогоодыг шалгаруулах. За, байгалийн шалгарал дээр тухайн орчны нөхцөл, дасан зохицох, өөрт нь илүү ашигтай шинж тэмдэг бүхий бодлогоодыг шалгаруулах байдаг байна. Өөсөн хугацааны үед зориудын шалгарал бол хүмүүс мал аж ахуй, газар тариалан эрхлэх болсон үеэс үүссэн. Байгалийн шалгарал дэлхий дээр амьдрал үүссэн цагаас үүссэн байх нэ. Хүнд ашигтай бай гэхээр зориудын шалгарал бол зөвхөн хүнд ашигтай байдаг бол байгалийн шалгарал тухайн зүйлд өөрт нь ашигтай байдаг байна. Зориудын шалгарал гэдэг бол үр дүнд нь юу өсөх вэ гэхээр ургамлын шин сорт, амтны шин үлдэр, бичил биетний шин номог өсдөг бол байгалийн шалгарлын үр дүнд шин салбар зүйл өсдөг байна. За, тэгэхээр өмнөх хичээлээ дүгнэн ярилцахад байгалийн шалгарал гэдэг бол шалгаруулагч хүчин зүйлүүдийг даван туулаад минд үлдэж үр удмаа үргэлжлүүлэх үйл явцыг байгалийн шалгарал гэнэ. Харин зориудын шалгарал гэдэг бол хүн өөрийнхөө ашиг сонирхолд хэрэгцээр нийцүүлэн цохимол аргаар гаргаж авч үйлдвэр сорт омгуудыг хилдэг бахна. Байгалийн шалгарал гэдэг бол дотроо тогтворжуулагч, салгагч, биелгийн хөдөлгөгч гэсэн дөрвөн хэлбэртэй байдаг бол зориудын шалгарал нь санамсаргүй аргачлалсан гэсэн хоёр хэлбэртэй байна. Сайн үйлдвэр сорт гаргаж авахд зориудын шалгарал чухал үр гүйцэтгэж байна. Эзэн хүний бүхий л хэрэгцээ шаардлага хангасан. Жишээлхиим бол эзэн хүнийхээ эдийн засаг,
эд материал, гоо сайхан, ашиг орлого гэх мэтийн бүхий л одоо хэрэгцээ шаардлагыг цогцлоосон хамгийн сайн чанарыг бодлол хамгийн сайн чанарыг бүтээгдэхүүн гаргаж авч байгаа нь зориудын шалгарлын гол үр дүн юм. Зориудын шалгарлаар одоо цаг үед хүн амын хүнсний нөөц хэрэгцээг одоо хангаж байна. Энэ нь жишээлх юм бол олон төрлийн хүнсний ногооны сорт гаргаж авч байна. Хадгалалт удаан даадаг том ширхэгтэй гэх мэтийг өөрийнхөө хэрэгцээ шаардлагыг нийцүүлнэ. Хүмүүс маш олон төрлийг одоо тарьж ургуулж байна. Чацарган өхрийн нүдний хувьд мөн адил маш олон төрлийг тарьж ургуулж авч байна. Жишээлх юм бол тосны чиглэлийн, шүүсний чиглэлийн өргөсгүй, өргөстэй том жижиг чихэрлэг эсвэлэн гэх мэтийн маш олон төрлийг тариалан ургуулж байна. За махны чиглэлийн үнээ, сүүний чиглэлийн үнээний ферм ажилуулж байна. Махны чиглэлийн дахиад өндөгний чиглэлийн дахианы аж ахуй эрхлэж байна. Гэх мэтийн маш олон өвлдөр сорт нь бүгд хүн амын хүнсний хэрэгцээ шаардлагыг хангахад чиглэгдэж байна. Байгалийн шалгарлаар тухайн орчин нөхцөлд хамгийн сайн дасан зохицсон бодгал биес амьд үлдэж өөрийнхөө тэр сайн генээ үр удамдаа дамжуулан хөгжиж байдаг. Энэ нь байгаль дээр сайн бодгал биеуд амьдарч байгааг батлан харуулж байна. За хүүхдүүдээ тэрийн алгуур бүгдээрээ сурах бичгийн 87-р хуудасны өөрийгөө үнэлэрээ хэсэгт байгаа дасгалуудыг дэвтэртээ хийгээд багш руугаа илгээгээрэй. Ингээд та бүхэндээ анхаарал хандуулсан баярлалаа.